Хадны ажиллах хүчийг орлох өндөр мэдлэгтэй ажиллах хүчин шаардлагатай. Цаг нартай уралдан зүүн бүсийн замыг хүлээлгэн өхөр ажиллаж байгаа замчид их ажлынхаа хажуугаар анхудаа мэрэгжлийн ур чадвараараа өрсөлдлөө. Хүнд даацын техникээр хүн гартаа барьж байгаа мэт үйлдэл хийнэ гэдэг тухайн техникийг эзэмшиж байгаа хүнээс мэрэгжлийн нарийн ур чадвар бас мэдрэмжийг шаардна. Өнөөдөр автоцамын бүтээн байгуулалт төрөхийн хэрээр энэ салбарт хамгийн сүүлийн үеийн хүчин чадалтай шин техникүүд нэвтэрч тэр хэрээр өндөр мэдлэгтэй боловсон хүчнийг шаардах болсон мэлээ. Хүсгэлд 50 км зам, Чойр тас 50 км зам, одоо энэ Сүхбаатарт 130 км зам хэрэгжилж байна. Хийсэн бүтээсэн зүйлээ эргээ тарахад сайхан байдаг. Миний мэрэгчл бол юу оператор бол биш. Шал өөр мэрэгчлсэн. Тэгээд би яг өөр айгуу тийм техник сонирхолтой. Тэгээд ягаад ч нааш орч ирээд техник өрөлдөхгүй санагдав. Тэгээд нааш орч одоо ажиллаад 9 жил болж байна. Одоо энэ барьж байгаа техник чи ер нь чамд энэ ажиллахад хэр амархан бай? Ер нь хүндрэлтэй юм байна. Миний барьж байгаа техник бол гайгүй ер нь нэг тийм хэм хүндрэлтэй байхгүй ер амархан. Тий сүүл үеийнх. Өнөөдөр автоцамын салбарт 4000 гаруй хүн ажиллаж байна. Монгол улсын эдийн засгийн эрчимтэй хөгжлийн гол тулгуур болсон замын их бүтээн байгуулалт эрчимтэй явагдаж, энэ салбарт гадны ажиллах хүчийг орлох мэрэгжилтэй боловсон хүчнүүд ихээхэн дутагдaltaй байгаа. За хэдийгээр боловсон хүчин дутагдaltaй байгаа ч байгаа хүмүүсийн ажлын талбарт нь мэрэгшүүлж, харилцан биеийнээсээ туршлага солилцох зүүн бүсийн замчдын ур чадварын уралдааныг зам тээврийн яам Монголын автоцамчдын холбоотой хамтран анхудаа зохион байгуулсан юм а. Замчид ур чадварын тэмцээнээр Мөнхан сумын төвд 1 км замыг барьж байгуул эхний газар шорооны ажлаа эхлүүллээ. Онгор монгортой энэ хувь лунгтай энэ дэлгүүрүүдээр л одоо их бороо шороондод их зум бол их хэцүү байдаг шавар шахаад. Одоо гоё замтай болох юм шиг. Зам чинь сайхан шууд төрхөн шуурхаа сайхан тавигдчихсэн шүү дээ. Тийм ээ. Урд нь ямар байлаа энэ чинь инкл тагталтай тийм ээ. Бас хэцүү л шүү дээ. Одоо сайхан л болж шүү дээ. Скватер аймгийн Мөнхан сум болол Мөнхан сум болон Скватер аймгийн цэцэргийн тамгийн газар Скватер аймгийн ард түмэн манай энэ замын бүтээн байгуулалтад үнэхээр их халуун сэтгэлээр тусалж дэмжиж байдаг. Ингээд бид хоорондоо сарилсан сайхан хамтын ажиллагааны үр дүнд өнөөдөр Мөнхан сумын хотоос бид бүхэн бас энэ ур чадварын зохион байгуулж 1 км ийм замын 70-гийн ажлыг өнөөдөр гүйцэтгэж энэ дээр замчид бид өөрсдийнхөө ямархуу ур чадвартай яаж ажлыг гүйцэтгэх гэдгийг бас Монголын ард түмэнд даа ялан хөдөө орон нутгийн ард түмэндээ бас танилцуулах үзүүлэх гэсэн ийм гол зорилготой ажиллаж байгаа юм аа. Энэ сумын төвөө дайчиж байгаа 1 км бол хамгийн чанартай зам болох бол ихтгэл төрсөн байна. Энтэй аймгаас баруун урт хотыг чиглэсэн 155.6 км замын бүтээн байгуулалтад 260 хүнд машин механизм 600 гаруй хүн ажиллаж замын ажлыг дуусгаад ердөө тэмдэг тэмдэглэгээ хийх л үлдээд байна. Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулсан уу? Манай улс хүн амаан өсөх